Сайн байцгаана уу та бүхэндээ. Энэ өдрийн мэндийг хүргье. Заяа санаанда подкастын ээлж дугаар эхэлж байна. Өнөөдөр та бүхэнтэйгээ чулуу амьтай гэдэг сэдвээр ярилцах гэж байна. За тэг өнөөдөр бид хоёр шүү дээ чулууны тухай ярина. Тэгээд чулууны тухай за яг чулуу гэж яг юу юм, яаж үүсэж бий болсон, яг чулуу ямар учиртай, яагаад хүмүүс хэрэгэлдэг те мөн чанар нь юу юм бэ? За тэгээд тэрнээс цааш ойлаа амьтай тухай, за тэгээд яаж хэрэгэлдэг тухай ч гэдэг юм ингээд ярилцсан юм уу гэж бодож байна те. Тэгэхээр чулууны тухай За чулуу бол одоо мэдээж дэлхийн одоо бидний гарыг бий болгож байгаа. За шинжлэх ухааны талаасаа чулуугаар бүх ил зүйлс чулуугаар бүтсэн. Чулуунаас бүх зүйлсийг гаргаж авсан байгаа ш бид нар газар дэлхийг одоо ухаалсан тижээлтэй бүх ил зүйлс бидний өмсөө хувцас одоо ингээл идэл чирэл бүх юм чулуутай холбогдолтой. Гарыг ирэхээс ерөөсөө чулуугоос хэдэ байхгүй ш. Чулуу бүр сүнстэй, амьтай, бүр зүрхтэй, зүрхэн цохилдог гэдгийг бүр одоо бүр хэмжиж гаргаж ш одоо. Тэгээ чулуу тэгэл үнэт чулуу. За эдлэгийн хэрэглээнийг ингээд одоо ярил одоо бүр маш сонирхолтой л да тэр өнгө зүсээс ахсуулаад ингээд судлахаар чулууны өөрийнх нь шин чанар одоо бидний энерги за сайн муу сөрөг маш тэр их зүйлсийг маш их мэдээллийг маш олон зуун сая жилийн настай тэгээ нассалжаасаа болоод чулууны мөн чанар усанд байсан чулуу за газрын хөрсөнд хэрэг гүн байсан ямар зүйлсээс бүтэж бий болсон тэрээс тэр энергийн асуудлууд хүний бие махбодд нөлөөлд юм а гэдгийг одоо бүр ингээд бүхий л үндэстэн дэлхийн ертөнц одоо хөдөлгөтөнд судлаад гаргачихсан маш тийм сонирхолтой өргөн тийм сэдв юм байлээ. Монголчуудын хувьд бол мэдээ чулуу хөдлөж болохгүй уул хад чулуу хөндөж болохгүй уул ус авдаг одоо хэлэгнэн гэдэг. Үн яагаад тэгээд байгаа юм бэ гэдэг нь энэ амьтай зүйлс эзэнтэй гэдгийг мэдж ийн гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энтэй юу холбож ийн гэхээр чулуу нь үүрэгтэй юм байна. Одоо өөрхий үүрэг даалгавартай. За тэр газрын чийгийг баригдаг тэр нарны туяаг бусад өвс ургамал болон бусил ан амьтан тэр байгалахын бүх зүйлтэй уялдаа холбогдолтой өөр ингэсэн даалгавартай юм байна. Тэрийг бид нар ингээд хөндөчхөөр болдгоо юм байна л да. Одоо ингээд шууд утгаараа зүгээр мөрөөрөө байж байгаа тэр зүйлсийг хөдөлгчөөр болдгоо гэх. За үүнээс болоод байгаль дэлхийн өөрчлөлт ганцууд гачиг болох ус чийг бороо хорохгүй байх гэдэг юм маш их юм асуудлыг үүсдэг байсан болохоор тэрийг одоо маш сайн мэддэг байсан байж тээ бид нар хөгшчүүлж ярьдаг те чулуу одоо хөдөлгсөн газараасаа одоо 3 жил зовдөг уйлдаг гэж ярьдаг ингээд сонсгоор итгэмээр үуч юм шиг те тэр чулуу нь өөрөө амьтай сүнстэй асар их мэдээлэлтэй гэж бас үзээд байгаа. Юу гэж нэхэр тэр нар сар тэгээд бороо ус чийг тэр бүх зүйлсийг зохицуулдаг бас нэг гол юм юу юм бэ төв одоо нэг юм оюун ухаан юм байна. Тэгэхээр санаандгүй чулуу энэ тэнд хэвтжийдгүү бол тарахж байгаа. Санаандгүй усан дотор чулуу байдаггүй. Санаандгүй тэр уулан дээр чулуу байдаггүй. Бүгд ийм учир зүгтээ тэр байгалийн зүйлээ уялдаа холбогдолтой. Тэг хүн төрлөختөө мэдээ чулууг гоёл чимэглэл. За тэр чулууны энергиэр өргөөд бас тэжээх оюун санаа тэжээх. За хөрөнгө болгох. За одоо бүхий л зүйлсээр ашигладаг. Гэхдээ яг тохирсон тохироогүй болохгүй гэдэг одоо ийм цээр гэдэг юм уу ийм маш ариун ийм асуудлууд байдаг. Тэгэхээр бид нар чулуу гэдэг зүйлсийг сайн мөн чанарын сайн ойлгочоод тэгээд амьдрал ах буй бүхий зүйлс яг зөв талаас нь ингээд хэрэглүүл бол маш их хүчтэй зүйлс юм аа бидэрт бас хэрэгтэй. Ялангуяа маш их сахи ус болгож зүгдэг чулууг те. Тэгээд одоо чулуу овоо хүртэл байдаг. Хүүхдийн овоо дандаа чулуугаар би одоо бий болгож бүтээсэн байдаг. Тэгээд агуу дотор одоо эрчим энерги ямар байдгийг ингээд судлаад гаргачихсан. Агуу дотор бясалгалж идэг хүмүүс. Тэгээд дандаа чулуутай холбогдолтой тий. Одоо сүүл бидэрт орж ирсэн одоо тамхилах одоо юм чулуу хүртэл байна тий. Өөртөө их тэр энергийн талаасаа илүү чухал болохоос биш өөр үзэмж тэр чулууны үнэтэй байна уу, үнэгүй байна уу, ховор байна уу гэдэг бол бас тийм ч чухал биш байсан байна л да тийм. Тэгэхээр маш их зүйлс байдаг. Одоо таны судалгаанд одоо энэ чулууны талаар бас чулууны талаар анх хизээ одоо сонирхож эхэлсэн бай гэхээр за бясалгагч болсон. За бясалгагч болоод түүнээс цааш бусдад тусалдаг болоод эрэнгүүт одоо хүмүүсийн хувь заяанд нөлөөлж байгаа маш олон асуудлууд байна л да. Хувь заяаны
одоо нэг жоохон дутагдaltaй талууд гэх юм уу да. За тэгээд дутагдaltaй талын зүйлсүүд дээр ингээд онцлогоонууд хийгээд түнд туслах хүчнүүд буюу түнд одоо яаж одоо туслах боломжтой вэ гэдэг маш олон арга аргачлал дотор чулуу гэдэг зүйл орж ирж байгаа. За тэгэхээр нөгөө үүсэл гарвал хийгээд одоо хэрхэн яаж ажилтдаг, ямар хүчтэй яадаг гэдэг талаар ингээд судлахаас өөр аргагүй төрдөг л дээ. За ингэнгүүт яасан бэ гэхээр зэрэгцээ судлангууд мэдээж хүн болгон чулуу ханаас үсв. Одоо ингээд манай дэлхийг бүрдүүлж байгаа хэсэг зүйлээ гэдгийг ойлгож байгаа. Гэхдээ тэр чулуу бүрт өөрийн гэсэн мөн чанар чадал чансаа буюу чаддаг зүйл гэж юм байгаа байхгүй тий. Сайн зүйл байгаа, мууч зүйл байгаа. Бас энэ хоёр чинь бас юутай. Тэгтэл нөгөө манай дэлхийн нэг хэсэг болох хүн гэдэг төрөлтөө тийм ээ одоо бид нар чинь дэлхийнхаа нэг л хэсэг байгаа юм чинь тэгвэл манай дэлхий дээр байгаа чулуу энэ экосистем бусад бүх зүйлийн баланс тэнцвэр гэдгийг хадгалж байгаатай адилхан бусад зүйлдэд тусалж байгаатай адилхан хүн гэдэг төрөлтөнд бас яадлах л нөлөөлдөг гэж таарч байгаа байхгүй. Тэнгүүд үндсэндээ эртнээс ингээд судлангууд хүн төрөлд үүсээ бий болоод явчлаа. Гэхдээ харилцаа адилгүй өөр орон зайд амьдардаг байж таарч байгаа. Тэм одоо твүүд байна, тийм ээ. Одоо ууланд амьдардаг, модонд амьдардаг, юу гэдгийг хүүтэн газар амьдардаг гэд бид нар ч гэсэндээ өөр өөрсдийн гэсэн мөн чанартай байна. Бидний амьдралын одоо юу дээрээс нь одоо бидний энэ газар зүйн онцлогийн асуудлууд байна. Тэнгүүд тэр хавьд амьдарж байгаа хүмүүс тийм чадaltaй. Тэр хавийн хүмүүс болохоор энэгээр илүү бусдаасаа гих мэтэр одоо тэр орон нутгаар ингээд ялгарч эхэлж байгаа байхгүй. Тэгээд тэнд байгаа хүмүүс илүү оюунлаг. Тэнд байгаа хүмүүс илүү хайрлаг. Тэнд байгаа хүмүүс илүү одоо бүтээлч гэх юм бол тэнд байгаа хүмүүс илүү одоо зүн совинлог гэдэг юм уу. Эсвэл одоо юу гэдэг мэлээд их юм эд баялаг сатаач гэдэг юм. Ингээд янз бүрийн онцлогуд бол байгаа. Тэгээд тэр юуг нь тэнд байна вэ гэхээр нөгөө хүмүүс чинь олон сая жилдээ нөгөө олон одоо амьдралынхаа туршид харсан зүйл нь энэ байгаа орон зайтай юм байна. Ялангуяа энэ бүтээлд байгаа байна буюу энэ хэрэглээд байгаа зүйлд орон зайных нь байгаа тэр одоо хананд нь газарт нь тэр ууланд нь тэр усанд нь байна гэдгийг ойлгосон. За тэгээд тэндээс гараад байгаа эрчим давтамтай долгиос давтамж тэнд байхаараа тийм хүчтэй байчаа тэндээс жоохон холдоод ирэхээр тэр хүчээ алдаад байгаа учраас тэр зүйлд байна гэдгийг олсон гэсэн үг байхгүй. Тэгээд тэнчэнээсээ холдохгүй дандаа тэндээ байгаад байхаар амьдрах боломжгүй учраас тэндээсээ одоо зөөж эхэлсэн гэсэн үг. Тэгэхээр одоо тэндээсээ нөгөө чулуу олболдог, дастаад авдаг, хэрэгэлдэг хэрэглүүр чинь эндээс гарч эхэлж байгаа. Ингээ гараад нөгөөтгөө эхлээд хаглаад бутлаад одоо бариад явна. Дандаа бариад явахгүй тэр чинь хоёр гараараа бусад юм хийх хэрэгцээтэй байгаа учраас аль нэг газараа дүүжилдэг болчихлоо. Хамгийн амархан зүйл нь одоо энэ мөр гар хөл гэдэг юм уу бүс гэдэг юм уу энэ чэнэсэл дүүжилдэг болж гисэн гэсэн үг шүү дээ. За ингээ явсараагаад хэрэглээ болвол дүүжилдэг байснаас эхлүүлээд цаашаа явсараагаад өнөөгийн бидний одоо хэрэглэж байгаа гоёл чимэглэл гэдэг рүү шилжээд ирсэн байгаа л. Тэгээ ингээд анзаарангууд одоо бидний бэлэг чанартайгаа ингээ хослуулаад үзэнгүүт энэ гариг дээр болвол манай Нарны аймгийн хамгийн ойрхон байгаа гариг хэрэгсүүдийн мөн чанар хамгийн ойрхон байдаг. За хүний амьдрал хувь заяанд хамгийн их нөлөөлдөг зүйл бол энэ гариг хэрэгс. Ойрхон байгаа гариг хэрэгсийн мөн чанарууд тэд ивэлтэй байна уу, жоохон тарамжгүй байна гэдэг юм. За тэгээд бидний нөгөө байнга алдагдаад байгаа хүрд энерги эрчим хүч тэр нэг зүйлсэд нөлөөлдөг зүйлсүүд байгаад байна. За тэгээд хүмүүс бас мэдэн те нөгөө ордных нь жилийнх нь гэл ингээд тэр хүмүүст хэрэгцээ байна л гэсэн нөлөөлж байхгүй байгаа зүйлсүүдийг нь одоо өгдөг гэсэн. Тэгвэл жишээлх юм бол ямар нэг гаригийн алдагдал жишээ надад байлаа гэж бодоход тэр хүнд яаж нөлөөлдөг вэхээр тэр хүний амьдралын тэр талбар дээр нь асуудал үүсээд байна гэсэн. Хүний бие дээр ирэх юм бол нэг хамар нь байхгүй ч юм уу, нэг хуруу нь байхгүй, нэг гар нь байхгүй ч юм уу, зүрх нь ерөөхдөө тал нь байхгүй ч гэдэг юм. Тэр хайрын одоо мөн чанарын асуудалтай байна гэдэг нь зүрхэнд гэмтэл байна л гэсэн үг үстэй тий. Тэгтэл нь одоо ингээд юу гэдэг нүур амны гажигтай за нүд шүдний асуудалтай ч гэдэг юм уу, төрөлхийн тийм байсан тэргүүл тухайны гаригийн алдагдал дахиад түнд одоо нөлөөлдөг хүчин зүйл байж л байдаг. За ингээд судлаад ингэнгүүт за тэгвэл энд хэрэгцээтэй зүйлсүүд нь юм байдаг юм байна. Ийм арга хэмжээнд дотор дахиад чулуу гэдэг нэг юм бид нар хэрэглэж болох юм байна. Нөгөө байглаасаа буцаагаад одоо тусламжаа өсөж гин гэсэн үг шүү дээ. Нөгөө энэ байглаасаа энэ зүйлийг нь аваад би өөртөө ойрхон байлгахаар миний нөгөө тэр дутагдaltaй байгаа асуудлыг, миний хайрын асуудлыг, миний одоо төрөх судны асуудлыг, миний одоо эр зоригийн асуудлыг, миний бүтээлж байх чадварыг ч гэдэг юм уу, миний ураг удмын асуудлыг ч гэдэг юм уу, миний зүн совин зүн баялаг гэдэг юм уу, аль нэг надад дутагдaltaй байгаа юмнуудыг нөхөхөд за түүнийг тэнцвэртэй баланстай байлгахад за тусалдаг зүйл гэсэн үг байхгүй да, тусалдаг зүйл гэсэн. Тэгээ ингээд хэрэгэлдэг юм байна гэдгийг олж одоо судалж байгаа байхгүй. Тэгээд мэдээж цаашаа одоо тэгвэл энэ зүйлсүүд нь ямар хүчин чадалтай юм, аль чулуу хаана байдгийг, за ягаад тийм байдгийг те, ягаад халуун оронд байдгийг, ягаад тэр хүүтэн газар байдгийг, ягаад усанд байдгийг те, ягаад ууланд байдгийг.
За дээрэс нь ямар чадaltaй ер нь бол хүнээр жишээлх юм бол ярих юм бол энэ одоо их хүч чадaltaй хүн. За энэ бол их эрдэм мэдлэгтэй хүн. За энэ бол их уран цэцэн хүн. За энэ бол их уран гартай хүн гэдэгтэй адилхан чулуунд бас тийм өөрийн гэсэн чадал байгаа байхгүй. За энэ чадлуудыг бол энэ дутагдaltaй байгаа хүн дээр нөхөж өгөх гээд байна. Тэрийг ашиглаад тэр дутагдaltaй байгаа зүйлээ дүүрэх гээд байна гэсэн санаа шүү дээ. Тэр хүний ямар дутагдлыг нөхөх вэ гэдэг дээр сонгох хэрэгтэй болж байгаа. За ингэдэг юм байна гэдгийг судлаа. За тэгэхээр чулуу гэдэг бол ийм зориулттай хүмүүс хэрэгэлдэг юм байна. Тэрнээс бол гоёл чимэглэлийнхаа хайрцагт ингээд олныг хийчүүл гоё юм байна. Өнгө өнгөөр нь цуглуулвал гоё юм байна. Тэ гэх мэтэр тэр зүйл бол биш байгаа байхгүй тий. Тэгэхээр яг л хүн өөрийгөө надад юу хэрэгцээтэй юм бэ? Надад одоо ямар шаардлага байгаа юм бэ? Миний юу дутуу юм бэ? Би тэрийгээ би юугаар нөхөө гэдгээ мэдэж таньжээж хэрэгэлдэг зүйл болж таарч байгаа байхгүй тэр чинь. Тэгхгүйгээр одоо юу гэдэг танихгүй мэдэхгүйгээр за юу болгоныг хамаагүй сайн гэсний болгоныг нь хамаагүй авах бол энэ боломжгүй байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ бас тэгээд цаг үетэй ч бас холбоотой байна. Тэ 100-100-аар за орчин цагт тэгээд энэ яг одоо цагт жишээлбэл ахуй байдал ямар болсон юм? Одоо цагт энерги ямар урсгал явж байгаа юм? Одоо цагт хүмүүний амьдралд хамгийн их нөлөөтэй байгаа зүйл нь юу юм бэ гэдгээ хүртэл судалж яаж бид нар тийм чулуу хэрэглэх юм байна. Тэрийгээ хэрэглэл тийм тусламж авах хэрэгтэй байна гэдгээ шийдээд тэгээ түүндээ зориулагдсан зүйлсүүдийг л ашигладаг болж таарч байгаа байхгүй. Тэгэхээр энэ талаас нь бид нар нэлээ илүү түлхүүтэйгээр харж байгаа, илүү түлхүүтэйгээр түүнийг судалж байгаа. Тэгээд хүмүүс зөвлөж байгаа юм байна гэсэн үг байхгүй. Тэгэхээр чулуу бол таны хэлдэг үнэндээ зөв. Үнэхээр амьтай амьд яг л одоо заяа сууж байгаа яг л 9 эрдэнэ сууж байгаатай адилхан за тэр чулуу болгон нэртэй нэр өгсөн шүү дээ бид нар тийм ээ за нэртэй устаа за тэгээд чаддаг чансаатай нутаг устай за настай тодорхой хэмжээний мэдээлэлтэй өөр зарим хүмүүст байхгүй чадвар байгаад л тэрий чинь авах гад л би гуугаад байгаа юм байгаа үстэй тийм за тэгээд хайртай хайргүй ууртай, уургүй, гомддог, баясдаг, тийм ээ дээрэс нь одоо бүх уур хорлдог, хараадаг гэдэг хүртэл бас байж байгаа байхгүй тий. Тэгээд энэ чинь нөгөө чулууны хүчин чадлаас ахуулаад ерөөхдөө бол бага давтамжийн өндөр давтамжийн асар их нөлөөлөл бага гэдэг ийм зүйлсүүд байна. Тэгээ хүн болгонд ерөөхдөө зохицдог одоо байгалийн тэр бүтээл байгаа. Дээрэс нь бас хүн болгонд төдийлөн тохиромжтой бас бүтээл бас байна. Тэгэхээр чулуу гэдэг бол яаж юм нэхэр надтай харьцаж байгаа миний тэр дутууг дүүргэж байгаа тусалж байгаа байгалийн томоохон хүч юм байна. Эсвэргээрээ энэний тусламжтайгаар би байхгүй байгаа зүйлээ болохгүй байгаа зүйлээ бас болгочих тэ нөхчих тусламж авчих боломж байгаа юм байна. Гэхдээ үүн дээр маш ухаалаг хандах хэрэгтэй байна гэдэг л зүйл гарч ирж байгаа байхгүй. За тэгээд би одоо өөрийн чулууг жишээ нь яаж сонгох юм бэ? Тийм ээ энэ одоо зүйлсээс би бас яаж одоо хэрэглэх юм бэ? Нэгэнт одоо миний авдраганд буюу тийм ээ миний одоо гоёлын хайрцагт гэдэг юм уу эсвэл надад өвлөөд ирсэн байгаа гэдэг юм уу зүйлсүүд байвал бас би тэнийг яаж хэрэглэх юм бэ гэдгээ хүртэл бид нар мэдэх мэдлэгтэй болох шаардлагатай болсон байна гэсэн үг байхгүй. Тэгэхээр бүгдээрээ тэгээд ингээд тийшээ шуураад авах биш. Тэр нь танд таарахгүй, тавьж болохгүй, хажууд нь байж болохгүй гэд тааж гисэндээ тавтагдчихгүй учраас тийм ээ. Энд бол маш олон зүйлсүүд нөлөөлж байна гэдэг тийм ээ. Чулуу одоо жишээлбэл хүнд хэрэггүй хэрэгтэй байна тийм. Олон ямар хэрэгцээгээр хэрэглэх вэ гэдгийг тал дээр бидний мэдлэгтэй байвал их зүгээр гэж одоо би ойлгож байна. Тэгэхээр одоо ийм ахын зүгээр байгалийн одоо юу чулуу гэж байна. Бидний зүгээр одоо ил байдаг. Бүр тусгай аргаар одоо олборлж гаргаж ялгаж салгаж ховор гэх юм уу одоо үнэт гэж ярьдаг шүү дээ. Энэ чулуунуудын одоо ялгаан дээр за жишээлбэл одоо миний ойлгож мэдж байгаагаар бол одоо тулгын 3 чулуу гэж одоо бид нар ярьдаг. Тэрэн дээр гიშгэж болохгүй, харааж болохгүй, айлын тулгын хөдөлгөж салгаж болохгүй. Тэгэх юм бол тухайн айлын галхалмд, тухайн айлын одоо эв нэгдэл одоо бутарж хэрүүл уруул гарan чигээл ингээд дээрэс нь бас нөгөө нэг хүний өвчин зүйлсийг энерги талаасаа нөгөө нэг нутгийн чулууг нь буцалгаж усын нуулах одоо тухайн ууж өссөн ихийнх нь одоо удам суусан аршаан булгаас нь аваад буцалгаад усын нуулгаж эмэнд домдог. За тэгээд хол газар явж байгаа хүн жишээлбэл эргэж ирэхгүй хүнд нутгийн чулууг авч явж болдоггүй. Буцаж ирэх тохиолдолд заавал нутгийн чулуугаа авч явж түүний энергиэр цэнэглэгдэж байгаа гэсэн шалтгаантай буцаж ирээ заавал тавих хэрэгтэй байдаг юм байна. Тийм ч учраас Монгол бааtruуд чулуу авч яваад эссэн мэд эрэхтэй уцаад чулуугаа тавьдаг. Одоо ийм бас нэг талаасаа авчрахын тулд буцаж ирэх юутай хангалттай учраас одоо амьд мэд ирэх хэрэгтэй ингээд
байдаг ийм одоо дом гэх юм уу чулуутай холбогдолтой маш олон домууд байна шүү дээ. Тэгээ түрүүний ярьснаар бас одоо дээр үеийн хаад ноёд одоо тухайн эрдэмтэн мэрэгд өөр дутуу дээр тохирох зүйлс бэлэг мэлмигээ нээхэнд бол тохирсон чулууга зүгдэгэ хэрглэж штэ тий. Тэгэхээр яг хэрэгцээг нь хуучин цагт магадгүй маш зөв хэрглэж ирсэн юм байна гэж би ойлгоод байна. Бэлэг тал болон бүхий л талаас айгүй утга учир илүү мэдж байна. Харин одоо цагт харин бид нар хэр чулууны талаараас мэдж ийн үхээр их сонир болчиход байна. Тэгэхээр одоо бид нар чулуу бол огт хэрэггүй зүйлс биш байна. Тэгэхээр одоо яг энэ цаг мөчид бидний энэ хэрэгцээнд төрүүлсэн чулууг нь яаж ойлгож, яаж хэрэглэж, яаж одоо судалж мэдээж чухал байна тийм ээ. Ингэвэл одоо бас зөвлөгөө юм уу одоо тийм зүйлс байв. Одоо бол харьцангуй энэ чинь бүх зүйл нээлттэй мэдхэд их амархан тийм ээ. Судлах юм бол хүн болгон энэ тухай мэдээлэл авчаар боломжтой болсон байгаа байхгүй. Хамгийн түрүүлээд чулууг бол бид нар сонгож авдаггүй. Бид нар сонгодог. Чулуу намайг сонгож эзнээ сонгодог. Тэгэхээр чулуу өөрөө амьтаа гэлцэн шүү дээ түрүүн. Чулуу өөрөө амьтаа тэр одоо юу хийхээ мэдж байгаа, ямар чадалтайгаа мэдж байгаа юм байгаа юм чи би хүнд туслахын, хин дээр очихын, хиний нэг хэсэг байхын гэдгийг шийднэ гэсэн үг байхгүй. Тэгэхээр чулууг бид нөр өөрсдөө захирж явах хэрэгтэй тийм үү, тийм ээ? Үйлчлүүлэх ёстой. Тэрний чулууны боол болж болохгүй тийм ээ? Тэр нэгэнт намайг сонгоод ирсэн болвол тэр хүчээ өгнө гэсэн үг шүү дээ тий. Тэгэхээр бид хоёр зөв харьцаад болох шаардлагатай болж байгаа байхгүй тий. Үндсэндээ бол би өөрөө эзэн нь болох тухаас бол. Гэхдээ чулуу бол намайг сонгоод ирнэ. За энэ хүний энэ насны амьдралын энэ зорилгын энэ зүйлд нь ийм одоо мөн чанар, ийм чадал чансаа, ийм асуудал дутуу байна. Тийм учраас би энэ хүнд одоо үйлчлэе гэж намайг сонгодог байна. Тэгэхээр сонгоод тэр чулуу манай хаалгааргүйгээд ороод ирэхгүй л дээ. Гэхдээ тэгээд ороод ирчих магадгүй. Аль нэг хүн танд бэлэг болгож магадгүй, аль нэг дэлгүүрийн лангуун дээр явж исэн чинь тааралдаж магадгүй танд одоо өвд уламжлаад хүрээд ирчих магадгүй. Янз бүрийн аргаар одоо тэр чулуу таныг одоо сонгоод үйлчлэх гээд ирнэ л дээ. Тэр тохиолдолд би яах вэ гэхээр тэр чулуугаа бол маш сайн хайрлаад, нандинаад, ярилцаад, хүслээ хийлээд, тийм ээ, юмаа даатгаад, тэгээ харьцаад, тэгээ баярлж байгаагаа, талархаж байгаагаа гэх мэтэр ингээд одоо яг амьд хүн юм чинь, тэгээ би чамд баярлаад, чи өстө мундаг юм байна. Одоо чи ийм чадaltaй байна. Надад тэрийг өгж байгаад баярлж гин, тэр эрчим хүчээж надад өгж байгаад баярлж, тэрийг надад өгж байгаад баярлж гин гэд ингээд яг чулуутай би амьд хүнтэй харьцаж байгаа мэт харьцаад байх юм бол улам хүч чадлаа үзүүлээд байдаг. Нөгөө өөрийн мөн чанараас илүүцсэн, хитийцсэн чадамж танд өгөх магадлал маш өндөр байхгүй юу. Дээр үед тэр чинь нөгөө хаадууд, ноёдууд те бүр тэр хүмүүсүүд яаж ашиглаж ирсэн гэхээр жишээ нь би хаан байлаа гэж бодъё. Надад илүү одоо байх ёстой чанарны өв дайчин байх ёстой, би ялагдчихгүй байх ёстой, эсвэл би маш хурц ухаантай байх ёстой гэдэг юм уу, эсвэл би зүүн бэлэг өндөртэй байх ёстой гэдэг юм уу. Тэр би одоо эд баялаг илүү их цуглуулмаар байна гэдэг юм уу. Тэр хүний хүсэл юмтай холбоотойгоор тэр чулуунуудыг сонгоод олоод бүр хол очоод тэгээ олоод магадгүй тэр чулуунаас болж дайн хүртэл болоод тийм ээ. Ингээд байсан шүү дээ тий. Тэр их мэдэл, тэр хүч чадал, тэр мөн чанарыг өөртөө татахын тулд тэр зүйлийг хийж ийн гэсэн үг үстэй. Одоо бол тийм зүйл байхгүй ч бидэнд бол яг түүнийг худалдаад аваад өөртөө ашиглах боломж бол жишээлбэл байна тийм үү. За тэгэхээр одоо орчин цагт бол хүмүүс чулууг яаж хэрэглүүл зохилтой вэ гэвэл эхлээд мэдээж мэдлэгтэй болооч. За мэдээж хилтэй болвол одоо энэ материал маш их байдаг болсон. Одоо чулууны тухай маш олон цуврал кинонууд, цуврал баримтат нэвтрүүлгүүд, яаж олборлдгийг, яаж таних авах юм. За хэрхэн яаж одоо хэрэглэх юм бэ? Тий. Тэгээд бүр бүтцийн талаас одоо давтамжийн талаас гэдэг юм ийм маш олон зүйлийн. Тэгээд энийг нь юунд хэрэглэж болох юм бэ гэдэг талаас нь энергийн бүгдийг судалсан. За тэгээд үүнийг бол таних мэдхэд ерөөхдөө зүгээр. Тэгэхээр мэдлэгтэй болооч уншаач тэрнийг судлаач гэсэн санаа тий. За Монголд бол тийм олон тохимолууд үнэхээр байдгүй. Тоотой хідэн одоо гарын авлага номнууд бол байдгаа чулуу судалдаг тийм хүмүүс гаргасан тийм номнууд байдаг. За мэдээж манай стандарт одоо за түүн дээр бол гэрчлэгээ олгодог ийм байгууллага бас байж байгаа. За гадны олон улсуудад бас байгаа. Тэгэхээр манад бол энэ одоо чулууг таних манай Монгол орн бол үнэхээр чулуу баялаг шүү. Үнэхээр баян орн шүү. Бүх төрлийн чулуу, бүх л одоо чадамжтай зүйлсүүд бол байж байгаа. Түүнийг тохируулан бид нэр ашиглах нь байна. За тэгээд хамгийн энгийндээ бид нар яаж ашиглах юм бэ гэх юм бол төрүүлээд бид нар энэ олон зуун жил олон орны хүмүүстэй хэрэглээд судлаад гэдгийм байна. Гаргаад ирснээс нь эхэлэлтэй тий. Энд чинь хэлбархан байна шүү дээ. Тэгвэл жилийн чулуу юу юм? Миний одоо тэм жилдээ. Миний жилийн чулуу юу юм? За миний ордны чулуу юу юм? Тэр чи юу гэж юм хэр за яа чи ер нь
тийм юм чаддаг. Гэхдээ чам тийм юм дутагдаж магадгүй учраас тэрийг аваад хэрэгжилж ижээ. Тэгвэл тэр нь чиний тийм тал чинь илүү хөгжиж штэ гэснийг ер нь гаргаад ирсэн байна. Олон 100 жил судлаад хүмүүстэй гаргаад ирсэн байна гэсэн үг шүү дээ. Чи давтагдаад байгаа зүйл байдаг учраас яадаг вөхөр түнд шууд хэрэглэх боломжийг олгож байна. Би ордныхаа чулууг, жилийнхаа чулууг, за сахиус чулуу гэдэг ингээд байж байгаа. Түүнийгээ хэрэглэх нэх боломж байна. За дахиад энэ орчин цагт биднэрт ямар чадамж хэрэгтэй байгаа юм. Надад яг ямар чадамж хэрэгтэй байгаа юм. Жишээ нь ажил мэргэжлээрээ дамжуулаад би ямар ажил хийдгийг түнд тэгвэл ямар мөн чанар хэрэгтэй. Түндээ тохирсон тэр хүчийг авчирдаг чулуунуудыг хэрэглэж болно. Жишээлбэл шүүгч нар одоо юу гэдэг өмгөөлөгч нар ийм прокурорууд гэдэг юм шүү цагдаагийн ажил хийдэг хүмүүсүүд шар сафир гэж чулуу зүүдэг байх жишээтэй тийм ээ. Тэгээ одоо энэ цэрэг дайныхан юу гэдэг цэрэг цагдаа хүчний ажил хийдэг хүмүүсүүдэд дайчин байх, хүч чадалтай байх ийм шаардлага гардаг учраас шүр анар ч юм уу те одоо ийм чулуунууд хэрэгтэй гэж байж ах те. Тэгвэл жишээлбэл тийм өвчин одоо эмгэг байна надад одоо ийм одоо би зовиород асуудлууд байна. Түүнд хэрэгцээтэй чулуунуудыг хэрэглэе гэд бас хэрэглэж болох юм. Гэх мэтэр зориултуудыг ингээд харах тэ тэндээ тохирсон чулуунуудыг харж агаад тэгээ өөрт бас тохиромжтойг нь олоод хэрэглэх хэрэгтэй болж байгаа. За тэнгууд одоо орчин цаг дээр хүрээд ирэнгүүт би нэг чухал зүйлийг бол нэлээд хөндөд яриад байгаа. Эдгээр зүйлсийг судлаарай, заавал мэдээрээ сонсоорой гэж хэлж байгаа. Тэрнээс гадна дахиад юу хэлмээр байна гэхээр яг орчин цагт яг бид нар ямар хувьслын мөн чанарт явж байгаа яг бидний одоо цаг дээр хүний амьдрал хүн гэдэг төрөлтний амьдралд юу нөлөөлж байна гэхээр үйл өөрийн мөн чанарын асуудал. Бид нар маш хурдцтай одоо хувьсж байгаа 3D-ээс 5D интергээл хүмүүс ярьж байгаа. Гэхдээ цаг хугацаа ямар хурдан компресс хийж байгааг та нар мэдж байгаа. Шахалт ямар хурдан энэ хувьсэл яаж хурдан өөрчлөгдөж байгааг. Тэнгүүд бидний яг юу ингээд итгэвчээд байгаа. Хамгийн түрүүлээд үйл өөрийн мөн чанарын асуудал шүү дээ. Ээж аавын талаас нөлөөлж байгаа удам хугацаа одоо би тэгнэ ингээд амлцсан байгаа засан залруулна гэсэн юу байгаа юм. Хувь хүний хувьд би ямар зүйлийг одоо даван туулж гарах хэвээр миний амьдралын асуудал юу юм бэ. Түүн дээр ингээд илүү төлхөө ажилдаг чулуунууд бас байдаг. Тэр чинь угаасаа энэ гариг хэрэгстэйч бас цаашдаа ингээд холбогдоод явцдаг учраас тэгээд би бол зарласан тийм ээ. Одоо эцгийн талыг, эхийн талыг одоо хариуцдаг юм гариг байна. Өөрийн чинь ч гэсэндээ одоо үйл өөр юм мөн чанартай. Одоо яг энэ үүж гарах энэ тэнцвэр юмтай чинь холбогддог гариг байна. Тэрнтэй чинь зогтсон ийм чулуунууд байна. Танд туслана энэ чулуунууд гэд ингээд зарласан. За түүн дотор бол мэдээж өөрийн одоо үйл өөр юмтай холбогддог санчир гаригийг бол цэнхэр сафир буюу номин чулуу хамгийн их олдцтой нь цэнхэр номин шүү дээ. Номин чулуу бол байдгаа гэд хэлсэн. За тэгвэл авийн талын асуудал байх юм бол одоо гомед буюу энэ анарын төрлөлтөө тийм ээ анарын төрлөлт тооцдог. Гэхдээ яг анар чулуу бол биш шүү. Гомед гэдэг халуун орны ийм чулуу байдаг. За энэ чулуу за дахиад ээжийн талын асуудал юм байх юм бол тийм ээ кетүү гариг энэ одоо сарны хойд урд занглаа л да. Кетүү гариг гэдэг байгаа. Энэ гаригийн асуудлуудыг шийдэж гаргахад тийм ээ та энэ асуудлыг шийдэж гаргахад туслах зүйл бол чулуун мууринууд гэдэг чулуу байна гэдсэн. Барын нүд биш мууринууд шүү тийм. За энэ чулуу бол нэг хоордоо бас тооцогддог чулуу байна. Чулуунууд маань жинхэнэ байх хэрэгтэй тийм. Хамгийн гол нь л тэр шүү дээ тийм. Тэгээд ингээд ийм чулуу сайн гэд хэлчингүүт хамаг асуудал үүсээд байна. Тэгээ зүсэн адилхан хиймэл, шахмал, дуураймал, шилэн эсвэл шавран юм ингээд гаргаад ирнэ. Тэр чинь яаж нөлөөлөх юм? Хамгийн гол нь энэ чулуу өөрөө жинхэнэ байх хэвээр. Гэхдээ жинхэнэ дотроо ч гэсэн төрлүүд байгаа. Энд чинь чанар гэж байгаа те. Тэрийг ч гэсэндээ таних мэдлэгтэй болооч гэд хэлэх гээд. Эсвэл найдвартай хүмүүст хандаарч болох юм да те. Тэгээ ер нь юу байдаг дөө андшгүй байдаг дөө бас үнэн дээр бас их юу байгаа. Жишээлбэл мууринууд бол нэн ховор маш олдцсон одоо багтай маш том зах дотор 3 4хэн л одоо өндөр чанартай байж идэг хүртэл тийм юм шүү. Тэгэхээр гадуур дүүрэн бугуувч мугуувчаараа байж ах боломж ерөөсөө байхгүй. Жишээ нь гомед гэж чулуун тэр бас халуун оронд байдаг. Маш нарийн одоо нэгтаршилтай ийм чулуу байдаг учраас төдийлөн одоо газруудад тархсан байдгүй. Дээрээс нь хүмүүс бас мэдээд идэг бол биш. За харьцангуй номин бол олдоцсон атай чулуу. Гэхдээ дотор нь шаварлаг одоо ялгаанууд зөндөө байна. Тэр номин өөрөө гянт болд гэдэг одоо юутай холбоотой байдаг. Тэрэнд байх тусмаа илүү гэдэг одоо харах үзэх түүнийг таних маш олон аргууд байгаа. Гэхдээ маш найдвартайг нь сонгохыг хичээгээрэй. За энэ 3 чулууг бол би үйл өөрийн 3 чулуу хийгээд одоо хүмүүсүүдэд маш сайн нөлөөтэй гэж хэлсэн. За дээрэс нь хайр сэтгэлийн асуудал энэ хатуу байгаад байгаа маш их стресслэг байгаа энэ одоо үед яг ямар чулуунууд зүгээр ах ингээл нийлийн болор эсвэл одоо
усан болор байна тий усан болор чулуу. За усан болор чулуу бол харин ч нэг их хүнд одоо яах вэ? Нэг их айхтар сөргөөр нөлөөлөл зүүж болох болов болохгүй болов гэдэг айхгүйгээр хэрэглэж болдог хамгийн одоо энерги сайтай зөөлөн ийм сайхан чулуундад тооцогдсон. Тэгвэл тэр чулуу жишээ нь яг хүний зүрх мөн чанар яг дотоод тунгалаг мөн чанар сайхан тэр одоо сэтгэлийн тэр дотоод хайрын мөн чанарыг ингээд хүннээс ундруулан буцаагаад хүндээ өөрт нь авчирж өгдөг 7 хүрдэн дээр бүглээр энэ дээр нь яг бүх эрчимдэр цэвэрлэгэн дээр хүртэлтэй эрчимжүүлэх тал дээр нь илүү ажилдаг ч гэдэг юм уу ийм мөн чанартай. Тэгээд бусад зүүж байгаа бүх чулуу юмнуудын хүчийг чадлыг сайжруулахаас гадна дахиад цэвэрлдэг чадaltaй ч гэдэг юм уу. Ягаад ингээд айлууд болор амжуур тавьдаг байсан. Тэр хамгийн гол нь хамгаалдаг, маш сайн эрчсийг ингээд сарниулдаг, тийм сөрөг эрчимийг хурдан сарниулчдаг ийм чадaltaй учраас айлууд гэртээ тавиад гэрээ хамгаалж байгаа байхгүй тэр чинь. Тэгээд ягаад тийм хундаг юм байсан. Тэгвэл тэр идэ будааны тэр эрчмийг хүртэл зөв болгочихдаг чадaltaй л гэсэн үг үстэй тийм. Гэх мэтэр ингээд бидний хэрэглээнд бол эдгээр зүйлсүүд үндэ. За тэр нийл яган болор байна. За бидний хэрэглэж байгаа энэ чулуунууд дотор бол өөр өөрсдийн гэсэн мөн чанар чадал байгаа учраас нэгдүгээрт нь өөртөө байгаа хэрэглэж байгаа одоо байгаа зүйлээ мөн бишээр нь ялгараа. За тэгээд дээрэс нь яг тэр одоо уламжлал болгоод хэрэгсэн зүйлсүүдээс нэлээд сайхан анзаараарай. Тэгээд тэгж байгаа тэрнийг яг зөв зүйтэйг нь хэрэглээрэй. Бүр тэгж ярих юм бол одоо чулууг зүүдэг гариг гэж байгаа шүү дээ. Нэгтгэдэн зүүх юм уу, хоёр дахьтан зүүх юм уу, тэ? Хизээдэн зүүх юм бол надад ашигтай юм бэ гэдэг хүртэл хүн мэдэх хэрэгтэй болж тэ. Тэгээ түүнийг мэдэж хэрэглээч, таньж хэрэглээч. Байгаагаа тэгээд хэрэглэж. Үнэхээр хэрэгцээтэй болвол түүнийг судалж агаад хамгийн зөв зүйтэйг нь яг өөртөө хэрэгтэйг нь аваад хэрэглээрэй. Тэгтээ маш ухаалаг сонголт хийгэрэй гэж би бас хэлмээр байна л да. Тэгээд мэдэж таних, судлах бас үнэхээр шаардлагатай. Таны чулуутай холбоотой энэ судалгаа маань угаас хүн төрөлхтний бүр хэдэн мянган жилийн эртээс бүхий л үндэстэнгүүдийн одоо бүхий л одоо хэдэн зуунаар одоо судлагдаад, батлагдаад ингэсэн одоо ийм зүйлс ярьж байгаа шүү дээ, тийм. Тэгэхээр энэ дээр бол одоо юу гэдэг юм тийм хийсвэр ийм юу бас ойлголт биш гэж одоо ойлгож байна л да. Дээрэс нь чулууны хэрэглээ гэдэг юм уу, чулуутай холбогдолтой энэ зүйл ямар цаг үед ерөөсө хоцрогдоогүй гэх юм уу, ямар ч үед нэг юугаа алдаагүй ингээд одоо баримтат кино ингээд маш их бичлэг юмнаас ингээд ном юмнаас ингээд сонирхож яхад ингээд хэрэгцээтэй байгаа тийм. Олборлох юмд хэрэгцээтэй хэрэглээ нь одоо эзэч одоо дуусшгүй. Тэрсмэ сайн чулууг бол бүр юунаас алтнаас үнэтэй гэж одоо дүгнэдэж штэ чулуу. Тэгэхээр маш их үнцэнтэй байна. Яг уу яаж хэрэглэж байгаасаа бид нар тус янз янзын асуудал байх бах те. Мэдээж хэрэгцээтэй гэхээр л одоо газарлтыг ухаал тонгичаал иш тийш нь бас зөөгөөдэй гэсэн бол ийм санаа бол биш. Үгүй шүү те. Тийм бол санаа биш шүү. Чулуу түүгээдэй тэгээд хураага цоглуулаа зараадай гэсэн бол санаа биш бах. Энэ бэлэг мөн чанарын зөв зохистойгоор ингээд хэрэглүүл бас хүн тустай юм аа гэzгээ. Тэр чинь одоо бидний шашинд байдаг штэ. Одоо ноён хотог данзаар авч байгаа тэр өөрөө газар шинжиж яваад хамгийн тэр чулуулаг одоо тэр эрчим өндөртэй тийм чулуулаг газар нутгийн сонгоод амрын хийдэ байгуулсан байгаа. За тийм эрчтэй хүнд хэрэгтэй эрчтэй газрыг зөв сонгоод хийд байгуулаа. Тэнд ном хурах, тэнд одоо бүхий л одоо нүгэлэлдэнсэн юугаа одууж ингээд одоо ариусгийг ирэхэд одоо тэр газрынх нь хүч энерги нь тус хавсар тусуулах юм а гэж одоо онцолж тэр хийдийг байгуулсан байх жишээ нь. Тэгээ хизээ хойно техник технологи хөгжсөн байгаад шинжилгэхэд үнэхээр тийм эрчим нь одоо техникээр үзэхэд өндөр гарч байгаа жишээ нь тий. Тэгээд бас магадгүй нэмээд харийн биет одоо гадны солир гэдэг чулуу гэх юм бас хүний биедний юм тохирохгүй зүйлсүүд бас анзаарэгдсэн байт юм л. Гэхдээ солир болгоомж бас өөр байгаа. Жишээлбэл нэг юм жишээ ярихад нэг хүн ингээд солирын чулууг ингээд засаад зүүнний зөвлөлт болгоод зүүцсэн байх. Тэгээ төд бодлого ингээд ханиалгаад ингээд уушигны асуудал үүссэн байна. Тэрийг эмнэлгээр яваад ерөөсөө болохгүй ерөөсөө яах нь мэддэггүй. Тэгээ сүулт нь ингээд ариувчрыг носон чинь тэр солирынхын чулуу нь өөрт нь тохирохгүй тэр бие махбод нь таарахгүйсэн. Тэгээ тэрнийг зөөхгүй авахад зүгээр босон байх жишээ нь тий. Тэгэхээр чулууны бас тэр өөрийнх нь тэр хүч гэх юм уу тэр оюун санаа, ухаан санааг бас тухайн зүүж байгаа хүн бас зүвхтэй тэрийг одоо ямар байдлаар бас ингээд тэрийг засаж залруулж бас ингэж чулууныхаа одоо эсрэг юм юу боол болохгүй тулд чулуугаа өөртөө өвчлүүлэхин чулуугаа захирахын тулд бүх талаасаа тэр чулуундаа магадгүй одоо сорлогдох боломж байдаг те. Тэгэхээр тэр зөв зохистой хэрэглэгдэг нь тийм юм болов. Тэгэхээр тэрийг бас одоо зохицуулж чадж гин үгүй гэдэг тал дээр таны бодол ямар вэ? Харин тийм. Тэгэхээр зөв зохистой хэрэглээ
Юмыг мэдж хийгээч гэдэг чинь их чухал байгаа шүү дээ. Бүгдээрээ байхаараа олон бахаараа сайн гэсэн үг бол биш. Чулууг хэрэглэж байгаа хэрэглээ анханасаа гарсан зүйлээ мөн чанарыг нь маш сайн бодох хэрэгтэй байхгүй. Яг надад хэрэгтэйг нь л хэрэглэх гэсэн болохоорс биш. Бүгдээрээ байхаараа маш сайн супер гэсэн утга бол агуулаагүй байна те. Тэгээд чулуу маш хүчтэй учраас танд хэрэггүй бол илүү давмгаалаад эхэлдэг. Тэ давмгаалаад таныг дараад эхэлдэг шүү. Тэ бүр улам хүчтэй байгаад их юм бол. Тэгэхээр мэдээж энэ хүчрхэг байдал зан чанар нь ч гэсэндээ өөрөө. Тэ мэдээж чулууны талаар ярих юм бол бүр их одоо өргөн утгыг бол ярих бах. Тэгээд одоо энэ удаагийнхаа дугаараар бид нар яг юу хэлэх гээд байна гэхээр зөв зохистой хэрэглээ хийгээрээ сонголтыг бол маш одоо нявхуур нямбай хийгээрээ тий. За чулуу бол үнэхээр тоглоом биш шүү, амтай зүйл байдаг шүү. Тэгэхээр энэ амтай зүйлтэй яг л бие биентэйгээ харьцаж байгаа мэт харьцах ёстой шүү. Дээрэс нь танд одоо өнөөдөр хэрэглэж байгаа зүйл байх юм бол түүнийгээ гаргаж ирээд яг сайхан таньж мэдэрээ танилцаарай, олоорой тэ хүч чадлыг нь олоорой хэрэгцээтэйг нь өөртөө хэрэглээрэй гэж би хэлхийг хүсэж байна. Тэгээд тэгэхээр бүр илүү гүнзгий мэдээлэл бол дараа тийм дараа бидэнтэй хамт ингээд авах боломжтой. Тэгээд өөрсдөө ч гэсэнтэй маш сайн судлаарай гэд хэлхийг хүсэж байна. За тэгээд өнөөдөр бол чулууны талаар хоёлоо нэг багахан маш энгийн ойлголтуудыг бол өглөө. Тэгээд бид нэр цаашаа чанарын хувьд хатуулаг за тэгдэг ингэдэгээ бүх чулууг ярих юм бол өнөөдрийн одоо өдөр бол дуусах. За ингээд энэ удаагийнхаа нэвтрүүлгийг энэ үргээд дүүргье. Та бүхэндээ баярлалаа.